орон нутгад ажиллах төрийн албаны хүний нөөц хомс байна. Үүнээс шалтгаалаад төрийн албаны шалгалт өгөөгүй хүмүүсийг төрийн алба хаагчаар авах тохиолдол гардаг байна. Энэ нь төрийн албаны тухай хууль зөрчих шалтгаан болж байгаа юм. Улсын хурлын нутгийн удирдлагын дэд хороо төрийн албаны зөвлөлтөд хамтраад төрийн албаны тухай хуулийн хэрэгжилтийг хянах хэлэлцүүлэх сургалтыг Дорнод аймагт зохион байгууллаа. Залуучууд хөдөө орон нутгаас илүү хот суурин газарт төвлөрөх болсон нь орон нутагт төрийн албаны нөөц хомсдоход хүргэж байна. Залуу төрийн албан хаагчдын төлөөлөл баттарч залуучууд ажлаас илүү нэр хүндэд дуртай болсон. Аймаг эсвэл сумын анхан шатны байгууллагад ажиллах нь тэдэнд муу жишг шиг санагддаг бах. Яг үүндээ төрийн байгууллагын анхан шатны нэгжээс эхлэн шатлан дэвших зарчмаар төрийн албанд ажиллавал илүү үр дүнтэй гэж боддог тухайга ярьж байла. Орон нутгийн анхан шатны төр байгууллагуудад одоо сумын зарим нэг хүний нөөцүүд бүрдэхгүй байх жишээний. Тэгээд сонгон шалгалтын зарлагдаад бүр жилийн дараа тэр сонгон шалгалтын ахаа зарлагдчих жишээний. Хям юм уу эсвэл төрийн захиргааны төв байгууллагад ажиллах нь өөрөө нэр хүндийн ч юм уу эсвэл тухайн байгууллагад ажиллаж байгаа гэж бусдад хэлвэл одоо илүү нэр хүндтэй санагдах ч юм уу тийм хандлага байдаг учраас зөвхөн анхан шатны байгууллагад тэр ажиллах нь бол тиймч муу зүйл биш. Дорнод аймаг төрийн албаны сул оронтойг нөхөх, нөөцийг бүрдүүлэх зорилгоор 74 оюутанд 270 гаруй сая төгрөгийн тэтгэлэг олгожээ. Тэтгэлэгт хамрагдсан оюутнууд гэрээ хийх замаар сумдын төрийн албан хаагчийн нөөцийг бүрдүүлж байгаа юм байна. Анхан шатны нэгжид ажиллаж байгаа албан хаагчийн цалин шатал, ангилал, за тухайн албан хаагчийн нийгмийн баталгаа, дээрэс нь ахуй хангамж эднэр дээр нь дутагдaltaй байдаг. Энгээс үнслээд юунд төрийн албаны нөөцөд орсон иргэд одоо хөдөө орон нутагт ажиллах хүсэл сонирхол маш багт. Дорнод аймагт гэхэд 120 гаруй сул ажлын байр байна. Төрийн албаны салбар зөвлөлөөс 4 удаагийн сонгон шалгаруулалтаар 32 албан тушаалд томилгоо хийжээ. Төрийн томилгоонд шинэ хуулийн зарчим, үзэл баримтлал, шаардлагыг зарим талаар алдсан нийтлэг дутагдал орон нутагт гарах болж. Тухайлбал төрийн албаны нөөцөд бүртгэлгүй хүн томилох, орон тоог хэтрүүлэх, албан тушаалд шалгалт өгөөгүй хүн томилох зэрэг зөрчил илэрч байна. Дээрх зөрчлийг арилгахад энэ удаагийн уулзалт хилэлцүүлэг чухал үр дүн үзүүлнэ гэж албаны хүн хэллээ. Монгол хувцсны нууц товч